Бид хоёр хотелоос check out хийгээд Парисын зүг хөдлөлөө. Зочид буудал зочид буудал гэсэн ярьж байна. Онгоцныхаа буудал руу бид хоёр явах гэж байна. Парист очиод уулзцгаая. Гадаа бороо ороод гонигтай ах шүү байна. Юу явж байна? Парис руу хоосон явж байна тий. Ер нь бараг хүн алга, ард ч хүн алга. Бид хоёрын хажуу сууж байсан хүн тийшээгээ нүгөө явчлаа. Амьдралдаа идэж үзээгүй шоколад энийг гэвэл та нар итгэх үү? Одоо хүртэл Дубай шоколад идэж үзээгүй. Би ерөөсөө идэж үзээгүй заяа. Одоо идэж үзэх чинь онгоц дотор. Сая Миланы онгоцны буудлаас авсан. Би 10 еврогоор авсан. Яг ч ерөөсөө идэж үзэх хүсэл төрөхгүй байсан. Сая дэлгүүр дотор хараад идье гэж бодсон. Зөөлх юм. Дажгүй юм шүү. Аймар нэлвэ юм байна тий. Гоё юм байна. Гэхдээ бага идэг бол зүгээр юм байна. Аймар бэлэн юм байна. Яа, бид хоёр онгоцны буудлаас бүр цаг 10 минут автобус гэх чинь. Uber-ээр таксигаар явж ирсэн. Арай л хол ирлээ. За. Одоо хотелд check-in хийгээд тэгээд оръё. Тэгэнгүүт нь гоё байгаа. Бага байхад эмээ тэгэл ингээд намайг Гуанз мамзанд дагуулад ороход бүр аймар баярлдаг гэсэн чинь. Гуанзны хоол идэх юм гэл хинэ гэлээ. Тийм, тэгэл гуляш аван, тивтэл аван тэд нар чинь тэр үед гуанзных аягүй гоё амттай байдаг гэсэн тий. Одоо бол Тийм. Тэгээд одоо болохоор эмээг ресторан дагуулж ороод. За, эмээ юу идэх вэ? Тий. Хүссэн юм аваарай гэл. Байр солигдчих тийм шүү дээ ингээд ер нь хүн томрохоор. Тийм шүү дээ. Би та нарыг малж ирсэн, та нар бол эмээ малж. Юм үргэлж өгөөтэй аваатай гэдэг шиг. Өгсөн бол буцаагаад заавал авна. Авна. Миний идэж чаддаггүй хоол хүрээд ирлээ би. Яг уу бэ? Би буруу захиалж шиг боллоо. За, ямар ч нэг амсаад үзье. Амсаад идээд үзтээ зүгээр шүү дээ. Би гол нь юм далайн амьтан ерөөсөө идэж чаддаггүй байхгүй юм юм. Наадах юу минь авна шүү дээ. Яаж авах юм? Ингээд үү? Гадуур хальстай байх шүү дээ. Гайгүй ч юм уу тахианы мах шиг амтаг. Тий, тахианы мах шиг л байгаа шүү дээ. Нэр гэхдээ миний иддэг юм биш юм байна. Наад гоцгорууд нь тахианы мах биш юм уу? Бид хоёр одоо Парисын төв рүү нь явж байна. Йоо, тэгээд аймар их юм идээд гараад ирсэн болохоор тэр машинд ингээд цаг явсан чинь бөөлж хүн санагдаад байна. Итали нь гоё юм уу, Герман гоё юм уу, Бельги гоё юм уу, Франц нь гоё юм уу юм бэ? Франц нэг явж байгаагүй. Гэхдээ барилга барилга нь гоё юм байна. Аймар гоё барилгатай байгаад ер нь. Хуучны л загвар юм байна л да. Тийм, тэгээ Итали ямар юм байсан? Итали бас гайгүй байсан. Гэхдээ Итали чинь ер нь байшин барилга нь бол энийг бодоход арай шинэ байсан тий загвар нь. Мэдэхгүй одоо тийм байх даа. Энэ яг ингээд Тэр нь жоохон төсөө агаад. Тийм. Нөгөө дэлгүүр дотор ороод ирсэн юм үзье цогцсон юм явж байна. Ийм Парис ирсэн юм чи юм улаан малгай. Элена шаардаа юм ээ. Юм ээ. Наашаа нэг ирч. Зохиотой юм шүү. Энэ хараа аймар хөөрхөн энэ байшингууд нь ингээ өөрөө ингээ эвлүүлдэг юм байна. Хөөрхөн юм идэг байна. Том юм тий энэ. Тий. А энэ бас хөзөрнүүд биш тийм ээ. Зурагнуудтай. Йоо, энэ миний Нөгөө гэрэлтдэг ном байна юм ээ. Энийг хараа юм ээ. Юу юм? Буг. Би Алохас гээд энэ дэлгүүр нь штэ. Нэг ингээд эндээс гутал авах гээд энэ гутлыг харж байсан байхгүй юу? Тэгээ энэ аягүй гоё юм байна. Даан чи 38 л байна гэнэ. Энэ хөөрхөн юм байна тийм ээ. Энэ том худалдааны төв байдаг. Тэгээд энэ хамгийн гоё модныхаа юм тий. Хүмүүс тэн дээр гарч зураг авах юм биш. Хүү хэмээ бид бүр халууцаад одоо террас дээр нь гарч ирчээ зогсож чинь жоохон. Тэгээ би ямар гуталтай явж байгаа та нар харах уу? Би нэг гутлаа тааруулж, хувцаа тааруулж өмсөж чаддаггүй нэг хүн байна. Нара. Яа, за. Цай уух сууж хоёр ядарсан хүмүүс байна энд. Франц цай ууж. Франц хар цай ууж. Эмээгийн одоо гадаад одоо Европт ирээд ууж байгаа ганц юм нь хар цай л байна да тий. Хар цай ууж байна. Сайхан бол. Дахиад таксинд суугаад Эйфелийн цамх руу явж байна. Би нөгөө өрсөлдөх гол явж байсан. Сая шинэ гутал аваад нэг угаасаа надад нэг өвлийн гутал хэрэгтэй байсан байхгүй. Тэгээд тэр нэг UGG-ийн өвлийн гутал аваад тэгээд тэрийг өмсөөд арай гайгүй хөл өвдөхгүй. Одоо явж байна. Эйфелийн цам харж байна уу юм? Харж байна. За, Эйфелийн цамх дээр ирлээ дээ минь. Эйфелийн цамх дээр гарах уу юм ээ? Үгүй байгаа. Яаж байгаа? Гаж. Thank you. Хүн өлсөөд уур хүрээд байгаа чи ямар удаан юм. Тэр би ингээ өлсөөд уур хүрээд. Thank you. Нэг hot dog авч идлээ. Эйфелийн цамхгийн доороос завин цуу явах гэж байна. Эмээ дахиад завин суулаа. Дахиад завин суулаа. Саяны мөрөн дээр ингээ завиар явж байгаа штэ. Тэгээ би сая сонирхоод ChatGPT-гээр асуулаа л да. Одоо энэ саяны мөрний энэ гоё байрнуудад тий яг саяны мөрөн рүү ингээ харсан байрнуудад ер нь сардаа хэдэн евроны түрээс төлдөг юм бэ гэж харсан чинь ер нь нэг өрөө юм уу хоёр өрөө байр 1500-аас 2500 евроны миний гар аймар улаан болчихсон. А 1500-аас 2500 евроны байрны түрээс төлдөг гэнэ. Сардаа штэ. За харин арай нэг тансаг зэрэглэлийн байр нь болохоор 2500-аас 3500 евро. Тэгээ тэрнээс дээш 6000 евро хүртэл ингээд төлдөг гэнэ. Нараа. Гэхдээ бас ингээд Сенийн мөрөн лүү харсан байртай байх бас гоё юм тий. Тэгээ дээрээс нөгөө Парисын цамх руу ойртох тусмаа үнэ нь өсөөд байдаг. Эмээ бол гоё наа гоё ингээд яваад байгаа. Хүн ингэж дасгал хийдэг байх нэ. Би завин дээр нь гараа суучихсан маань эмээ daarаад ингээ үлдсэн. Тэгээ энд хүн нь хаана яриад байгаа юм бол гэсэн чинь завиныхаа дээр нь гарсан яриад байсан юм байна. Аймар хүйтэн байна. Oh my god. Энэ хүн зайлуул ингээд цагийн турш энэ гадаа гэж яриад би чи ингээ боддоо өөр юм аймар daarж байгаа хта. Тэгээд ажил юм да тийм. Du pont Alexandre III avec l'aigle bicéphale à deux têtes, symbole de l'Empire russe. Ёстой гоё яригдаж байна юм ээ. Яг Эйфелийн цамхгийн доор нь ийм Christmas market байна. Парисын Christmas заах өөр юм биш үү тий? Унаач гоё савангууд байна. Өнөр нүүрний саван гэсэн таан мартсан шүү дээ. Бид Christmas market-аар ингээ хэсээ явж байна. Хүйтэн байна уу юм? Хүйтэн байна өө. Тэгээ олон хүн дунд ороод ирсэн чинь гайгүй байна тий. Энэ дээр гоё. Макаронос авч идэж үздэг юм билүү гэж бодоод. Can I get a one strawberry and one Nutella? Blueberry, lemon, yes. And one of the mango. Thank you. That's it. Гоё гэрэлтэж байхад нь таартай да. Тэ? Гоё байна. Бичлэг штэ нэ. Бичлэг байхгүй юу? Ингээл би ингээ машин цуухаар л дотор мохоор гэж заяа бүр аймар сонио. Тэгээд юм хум идэж уухаар ингээд байгаа юм уу? Машин нь юм сонио яваад байгаа юм уу? Тийм ээ. Маргааш бид хоёр угаасаа Парисаас Düsseldorf руу явна. Тийм ээ? Бэлэн үү? <laughs> Очиж байгаад гэртээ нэг мөс очиж байгаад хүүхдээ авчираад тэгээ болцтой шүлээ хийж угаад тийм ээ. Хүүхдээ санаж шүү. <laughs> Манай хүүхдээ наа мартаж байгаа юм шиг үлээ дээ. Муухан хүүхдээ санаад хариу алхаа. Наа мартаж байгаа юм шиг үлээ. Манай найзын гар дээр унтаж мунтцсан зүгээр. Тэр зураг мураг бол зүгээр. Бон эрхлэлт. Гэхдээ намайг хараад одоо яах вэ? Баяртай эвлэн цомхог гэрээ. Bye bye. Гоё байлаа. Bye bye bye. Нэлээн daарлаа. Такси нэлээн хүлээлээ. За. Тэгээд влогонд баяртай гэллэр юм ээ. Баяртай влог. Баяртай. Влог. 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 За. Баярлалаа. Үзсэнд баярлалаа. Үзсэнд баярлалаа. Даарч. Subscribe дараад лайк дараарай гэрээ. Лайк дараарай. За. Би. Оо, за наа таних. Аа за. Хөөй. Хөөй. Наа таних хайчихсан юм уу? Weiß nicht, wie der Тавахгүй ч намайг бүр дээ. Хэн бэ? Яг ч ирсэн бэ гэж юм шиг бараг ой. Wer hat ihn da hochgestellt? Musst du den kurz machen ein bisschen, dass er runterkommt. Komm, Baby. Er hat gegessen. Schon wieder weg, er hat Angst vor mir. Baby. Nicht. Таргалцсан юм уу? Та нар манай хүүхдэд зөндөө хоол өгсөн юм уу? Үши. Таньж гин үү? Намайг санасан уу? Чи чинь гэр оронтой хүн шүү дээ. Хөөлхөстэй хөөлхөстэй. Би уншив. Онц уу? Ja, nur einmal энд Тэмүүжин өвөр шээснээс аягүй сонь. Тэрнээс энэ тэнд ерөөсөө шээж байгаагүй. Дандаа энэ тийм. Яг Тэмүүжин өвөр дээр нэг л удаа. Хари, хари. Тэмүүжин надад явах байсан болохоор шээсэн баг. Эрэгтэй хүн амьдралдаа ганц удаа харж байгаагүй шүү. Тийм болохоор Маранаас ингээ Мараны харт удаа ингээ нүдэн харж байгаа. Ich habe niemals einen Mann in seinem Leben gesehen. Ja. Би яг тийм байхгүй. Glaube ich. Vor mir richtig, sogar wenn ich nur laufe, heute, ich bin hier um die Ecke. Ja, mach. Бас хөрөнгөтэй л муурдаа. Тэмүүжин бүгдийг юу яа. Хөрөнгө байна байна миний юм буудаад. Танай дүүнээс зөндөө тоогоо. За хүүхдээ аваад харж гинүү би.